За, Аваргын тоглогч Удуулын Мөнхзул бөмбөгийг тоглолтод орууллаа. Кастильогийн довтолгоо. Голд Хулангийн алс суулруулад оруулсан сөрөг довтолгоонд Энхмаагийн довтолгоо явуулсан албаны гартай. Хоёраар Белисарио хуураад унагалаа. Йохандис Белис. Энэ өдрөлд Венесуэлээс хоёр тоглогч ирээд Иван Фернандес, Улаанбаатар Феникс клубтэй одоо ингэж үзэж байлаа. Ижил алтай төгрөгийн буян. Белисарио за урагшаа гашгасан холболтон дээр хуураад оруулсан Энхмаагийн довтолгоо. Саруул гэрдээ хамгаалал сайн болсон. Ануужингийн довтолгоо холболтоожийн хоёр дахь хэрэгтэй. Шугам тоглосон. Хафтын зайгаар ирж байна. Ганбатын Хулан давуу тал үүсгэсэн намын довтолгоо. Мөнхзулын хамгаалалт. Дордоо унагцаа 5-7 гэж ойртсон. Энхмаагийн давлалт. Аваад ирлээ. Норжумад довтолсон. Кастижи 6 дээр хамгаалаад өөрөө 3 араас. Ануужингийн довтолгоо хоёрын албаны голоор оруулсан да. Кастижи оноогохгүй нэ 6 дээр. Тун сайхан хоёр хамгаалалт үзүүлсэн. Минтөрөнд гэсэн тоглолт явагдлаа. Энэ тоглолтын өмнө Алтан Сэлчин Натур багс 3 дахь хожиж улирлын 13 дахь хожлоо авч байна. Саруул гэрлийн довтолгоо Албаны голын зай гаргалгаар бол Азийн одоо тоглолтууд дээр бүгдэнд нь оролцсон оноо сая уусан тоглогчдын нэгдээ Саруул гэрэл. Саруул гэрлийн хамгаалах хоногчтой болсон араас Энхмаа. Кастильог нь явсан Хулангийн хойш нь явуулсангүй. Өнгөрсөн улирал Улаанбаатар Феникс аварга авсан. Эмэгтэй тоглогчдоос ирэхэд энэ улирлын хамгийн онцлог тоглогч дөрвөн удаа финалдаж дөрвөн удаа аварга авсан тоглогч Санчирмаа байгаад байна да. Тэр дундаа сүүлэн Амар Баясгалан дараалан 3 лиг дараалан плей-офф үзэхэндээ ижил алтай төгрөгийн буянгаас анх лигт өрсөлдсөн. Бүрд медаль зууралд тоглолтоо гүйцэтгэх болно. Алдаагүй нэг тоглолт байна ижил алтай төгрөгийн буянгийн тоглолт. Албаны гартай Саруул гэрэл 6 дээр хамгаалсан. За, Ану дөрөв рүү холболт өгөөд сулхан довтолгоо байна. Ану дээр арын зай. Нэгдүгээр гарчлаа ороод ирсэн юм дээр Белисарио. Норжумагийн давлалт. Я дараагийн бүгийн гарт гаргалаа да Саруул гэрэл. Я холон дээр хаалт оновчтой Батхулд ямар байсан. Хоёр дөрвөн дээр хуурлаа. Одуулын Мөнхзул. Алдаагүй тун гоё тоглолт байна. Шугам тоглолоо. Белисарио. За, багийн голын хаагч Адес өрөнгийн хүслэн тоглолтоо гүйцэтгэж байгаа. Албаны гартай юм байна. Алдаагүй нэг тоглолт шүү ижил алтай төгрөгийн буянгийн тоглолт. Хоёрын алтны 9 Белисарио талбайд унжээ. Араас Белисарио торны эрхтээ суларч орж ирсэн сөрөг довтолгооны араас Анужингийн довтолгоо явсан мулмар эргүүлсэн. Хоцроод байна. 11-11 дээр 4 онон зөрүүг арилгаж оноогоо тэнцвүүлж авлаа. Саруул гэрлийн довтолгоо. Саруул гэрэл амар салахгүй нэ. Линьяраас хамгаалтаж аюултай юм да. Энхмаагийн топс. Кастиди хамгаалсан. Санчирмаагаар сулан бүг. Я урдаан метр явсан. Ай яа яа. Бус хэрэг юм бүг. Хүслэнгийн хууралт. Белисарио талдаа саргаад Хүслэнгийн давлалт. За амар өсгөн дээр саруул гэрэл ард хамгаалсан. Норжимагийн аалт хэрэгтэй байна. Сулрууллаа. Гурван араас саруул гэрлээ тулхаа явсан. 17 нэг хэсэг намайг. Энэ хоёрын сүүлийн тоглолтууд дээр оноогоо хожлоо бүтэн авсан хэдий ч ерөнхийдөө плей-оффын шат нэлээд холдчихсон. Тэргүүл авлаа. Ижил нааштай төгрөгийн буян Энхмаагийн давалт. Энх гэсэнгээр тодорхойлсон. Байна. Элбэг Заяа. Норжумагийн довтолгоо явсан. Гарсангүй. Норжумагийн давалт. Кастильо. Кастильо довтлоод хожил дээр өргөх. За энэ үедэр чинь хоёр дараалсан давалт оноо болгосон юм да Мөнхсулын давалт. Кастильо довтлоо. Хаалтах юм шиг гэж байна. Талбайд эхлэхэд бэлэн болсон. Мөнхсул тоглолт эхлүүллээ. 3 дахь хэлж үе дээр Элбэг Заяа гараанаас эхлүүлж байна. Наман нутгаа яваад оноогоо авлаа. Амар баясгалан Кастильёг давалт. Ануужингийн нутгаа явлаа. Энэ тэнд дээр оруулж болсонгүй. 7-98 оны улиралд дараалан аваргын цом өргөж ирсэн байдаг бол Мегастарс клуб 2019. За энэ онд бол бас Азийн олон сайхан тэмцээнүүдэд оролцохоор байсан да. Nations Cup. За Элизегийн давалт тодорхойг болгосон. Кастильо шугам эргүүлж байгаа довтолгоо далайгаад нансаа. Ганцын алдны эсрэг гадны тоглогч гарахыг зөвшөөрснөөс ураг чадвар өндөр олон сайхан тоглогч нар ирж байна. Холбогч дээр Хилчин ТЖ-гийн Шизуку Хөсөсөн Старсын Линьярис гээд энэ холбогч нар гоё гадаа ямар амар таарч бай. Элбэгзээ татаад Линьярис татаад оруулсан Саруул гэрдийн довтолгоо Линьярисын хамгаалалт. Ямар гоё хамгаалтан дээр сууж байна. Кастильо оноо болох хэрэгтэй байсан юм аа. Хойш нь зогцсон. За хоёр дахь довтолгоо Энхмаа дээр гараад ирэх магадлал өндөр. Сударуулсан Энхмаагийн довтолгоо нэг. Элбэгзээ сударуулаад оруулж байна. Сэрэг довтолгоонд Белисарио хуурлаа. Анугийн хамгаалалт. Тэр дээр довтолгоо байсангүй. Тавын болроо түлхсэн. Зайд нь түлхээд оноог авсан Линьярис. Анужигийн довтолгоо. Белисарио торны эрэгтэй судраад орсон Мөнхсулын хамгаалалт урд Энхмаагийн хууралд орсон хамгаалтаас орцсон. Анужигийн довтолгоон дээр ард Амар баясгалан хамгаалсан болсон. Хоёр али Норжимад хаалтан дээр найдахгүй бол хэцүү юм аа. Саруул гэрэл хамгаалж идэм юм аа. Норжима сударуулаад явуулсан, далд ойдсон. Тоглогч хамгаалагчийн байр дээр орж ирсэн. Мариана Капавила урд хаалт өндөрлөж орсон байгаа. Кастилийг хамгаалалт. Инхэсэн хаалтаар буцаасан, оног авсан. Өнгөрсөн улиралд аварга болсон бүрэлдэхүүнд байсан. Колумбаас нэг тоглогчтой, Бразилиас нэг тоглогчтой байсан. Энэ улиралд Хөвсгөсөн Юнистарс хоёр Бразил тоглогч ирсэн байгаа. Хаалтны голоор алдлаа. Саруу юм шиг байсан. Энэ тойргийн эхлэл их чухал эхлэл байлаа. Энэ тойрогт тэгээд эхний гурван тоглолтод жигдлээснээр плей-офф шат руу бол ойртох боломжгүй болчихж байна. Саруул гэрлийн довтолгоо. Сударуулаад алдлаа. Саруул Энх хүссэн довтолгоо. За алдагдсан довтолгоогоо илээ хүссэн. За давуулаад эсрэг хийлээ дээ. Пүрэвсэрэнгийн Элбэгзаяа давуулаад төгсгөл хийлээ.